хуудыг хувьсгалт намаас нэрдэвшигч нацгийн уд бол 5 бодлого 5 зорилт мөрийн хөтөлбөрөөр орон нутгийн сонгогчдод хүргэж байна. Тэрээр өнөөдөр Архангай аймгийн төв Цэцэрлэг хотын иргэдтэй уулзлаа. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуул Монголын ард түмний түүхэн сонголтоо хийх хариуцлагатай сонгуул болж байгаа. За үндэсний ив нэгдэл улс орны хот тусгаар тогтнолын илэрхийлэл болсон төрийн тэргүүнээ сонгох сонгуульд архангачууд шудраг үнэний дуу хоолой болсон нэр дэвшигчийг сонгоно гэдгийг илэрхийлж байлаа. Энэ уд бол жинхэнэ шудраг ёсыг дээдлж ард түмэнд одоо шудраг ёсыг тогтоож чадах юм чадвартай хүн гэж би бодож байгаа. Хоёр хүчтэй намын дунд ингээд эмэгтэй хүн гарч ирээд сонгогч олонтойгоо уулзалт хийж байгаа нь сайхан байна. Ухаалагаар зөвийг шударгаар шийдвэрлэхдээ л да арай уян хатан байх байхаа гэж бодож байна. Тэгээ Арангачууд өнөөдөр сонгуульдаа одоо хамгийн шударга, хамгийн үнэн мөхтэй, хамгийн шилдэг одоо ийм хүний одоо бид төвшүүлэхин зүйтэй гэж ингэж бодож байна. Газар доороо баялагтай тал дүр малтай хэрнээ Монгол хүн өнөөдөр ядуу амьдарч байгаа нь өнөөгийн нийгмийн шударга бус тогтолцоотой холбоотой. Энэ бүхнийг засч залруулах нь төрийн тэргүүний бодлогын гол цөмөн байх ёстой гэдгийг нэр дэвшигч хэлж байна. Монголчууд бид үр хүүхдтэй хойч үедээ их нутгаан бүрэн бүтнээр нь эрдэс баялагтай өвлүүлж чадах уугүй юу гэдгийг сонгох сонголтын өмнө ирээд байна. Монголчууд бид өнөөдөр атгсан гар шиг сэтгэлийн нэг чин нэг сэтгэлээр ийм ив нэгдтэй ард хүм бай чадах уугүй юу гэдгээр сонгох сонгуулийн өмнө ирээд байна. Нэр дэвшигч удуултаа хийх уулзалтад хүрэлцэн ирсэн сонгогчид түүний дэвшүүлсэн мөрийн хөтөлбөртөө танилцж санал бодлоо хэлж түүнийг дэмжиж байгаагаа илэрхийлж байна.